Бид нар нэг 400 гаруй албаагч зам дээр зогсдог бол одоо 1080 албаагч зогссон гэж шүү дээ. 1080 албаагч зогссон. 1080 албаагч уулзар болгон дээр байж аж төв замын ачааллууд нэг уулзрууд чи ачаал өгөхгүйгээр ингээ автомашинууд явж чадаад байгаа. Энэ боломжийг бол үнэхээр манай энэ зам дээр зогсож байгаа албаагч нар маань за энэ одоо зам дээр зогсож байгаа менежментийг энэ одоо хиймэл оюун ухаан суурилсан камерыг одоо удирдах зохион байгуулсан. Замын цагдаагийн хамт олон цагдаагийн газрын нийт баг бүрэлдэхүүнээрээ ажиллаж байж Улаанбаатар хотыг төгжрлгүй бас нэг шинэлүүлэх талаас нь ийм боломж байдаг юм байна гэдэг одоо ард түмэнд одоо маш их одоо илэрхийлж харууллаа. Тэгээ өнөөдрийн энэ цагаан сарыг бол анх удаага бас ийм төгжрлгүй байлгахын төлөө бид нар одоо маш олон бэлтгэл ажлуудыг хийсэн учраас бид бол итгэлтэй байсан. Манай хамт олон бол үнэхээр бас доктор бол дуу нэг гэдэг шиг бас хамтаараа ажиллавал яаж бас үр дүнд хүрэж чаддаг юм бэ гэдгийг одоо бас харуулж чадчихээн. Энэ бол ерөөсөө л хамтын хөдөлмөр. Одоо дан ганц одоо манай ажлын хэсэг гэлтгүү, манай одоо цагдаагийн байгууллага гэлтгүү. Улаанбаатар хот даяар шинэлж байгаа манай иргэд дээр нь аж ахуйн нэгж байгууллагууд. За тэгээд төрийн байгууллага хамтарсан ийм эв нэгдэлд орж иж нэг зүгт харж чадвал бас ямар үр дүн гард юм бэ гэдгийг бодтой харж байна.